Сайн уу? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Маргааш би Заяа Бэлгийн зураг авалттай. Тэгэхээр өнөөдөр бүгдээрээ гоё. Ер нь бол зураг авалтын ард юу болдог те, яг яаж бэлддэг талаараа ярьцгаая. Өчигдөр уржигдар ерөөсөө амжаагүй авах хэдэн юмнууд байна. Одоо жишээлбэл терконоос авахуулаад авах юмнууд байгаа учраас ер нь бол бүгдээрээ өнөөдөр маргааш хоёртой ингэж хамт байя. Би тэгэхдээ ингэж аягүй их vlog хийх гэж хичээж байгаа шүү манайхаан. Бүр vlog хийж байгаа тохиолдолд нэг тийм аймар гоо зүйтэй байна гэж юм байдаг юм уу? Одоо миний тэр ард аягүй ачаа байгаад байна л да. Ачаач явах нь дээлнүүд байгаад байгаа. Тэнгүүд тэр мэрийг одоо би бүгдийг авч далтыг хэл те. Тэгээд ингээ ар талаа бүр ингээ цэв цэвэрхэн цэмцгэр болгоё гээл би ингээ тэгэхээр аягүй их цаг орох гээд байгаа байхгүй надад. Тэгэхээр надад одоо би нүрээ будаад л гялс гарах шаардлагатай. Тэнгүүд vlog хийж байгаа тохиолдолд бүр тийм аймар гоо зүйтэй байх шаардлагатай тийм үү? Эсвэл зүгээр үнэхээр ингээд бодит үнэн байгаа байдлаа бичих шаардлагатай тийм үү? Тэгээд би уг нь аягүй тийм гоо зүйтэй байхыг хичээдэг төрлийн хүн байхгүй юу? Бүх юм аймар гоё цэгцтэй цэвэрхэн, тэгээд одоо ингээд бичлэгний хувьд ч гэсэн дандаа ард тал нь ийм гоё цэгцтэй. Vlog-ны бичлэг хийнгүүт яг тэрнтэй маань ингээ аймар зөрчилдөөд байдаг. Тийм болохоор жоохон vlog хийж чаддаггүй төрлийн хүн байхгүй юу? Тэгээд жоохон юм гоо зүйтэй бус байвал уучлаарай манайхаан. Гэхдээ аль болох гоё гоо зүйтэй vlog хийх гэж хичээнэ. Гэхдээ зарим тохиолдолд үнэхээр чадахгүй л ах л та тий. Америк яваад тэгээд надад Sephora-гаас хоёр юм авчирч өгсөн байна. Эднийг бүгдээрээ задалж үзэх үү. Одоо тийш дээ нөгөө юм хар юу авах хэрэгтэй. Body. Тэгээд би нэг газараас харсан л да. Гэхдээ аягүй хол юм байна. Тэгээд яаж яхад өнөөдөр машин гарахгүй өдөр би бүр азгүй. Дөрөв дэх өдөр болгон ингээд машин гардаггүй. Тэгээд дөрөв дэх өдөр болгон дандаа надад бүр яалтчгүй бүр гэрээс гарах ажил гарна. Одоо цагаан ийм шахмал савлгаатай байвал аягүй барилт нь одоо их тийм аймар сайн биш гэсэн будалт зузаан болгоод би нүд мүдээ будахгүй. Шууд ингээл за ядаж сормуусаа будчих уу? Ингээ гарч ирсэн чинь бас арай л цулгаач юм шиг. Тэгээ ер нь ингэж явсаар байгаа л бараг нүрээ будчихдаг те. Одоо ингээ сормуусаа будчихал харчаал за контур тавьчих уу гээл за гялс контур тавьчих гэчихэнгүүтээ за контур тавьчихсан чинь гялс нүдээ будчих уу гээл тэгэл бараг бүтэн будалт. Хацар өнгөлөгчөө тавьсан уу тавьсан, сүүдрээ тавьсан уу тавьсан, нүдээ будсан уу будсан, контуроо зурсан уу зурсан. Энэний оронд зүгээр л анханасаа бүтэн будна гэсэн сэтгэл зүйтэй хэлж болдгоо л юм байна тий. Бүгд Dior-ын юм будаг байна. Энэ болохоор TikTok дээр яг юм Ази хүмүүсийн дунд аягүй алдартай болоод исэн өнгө байгаа. Let's go. Чих өвдөөд байгаа учраас би малгай өмсөх хэрэгтэй. Хар трикогоо бол ерөөсөө ийм артаас олчлаа аягүй амархан. Хоёрыг авчлаа өргөтчихөж үн юм аа тий. Одоо цагаан трико олох хэрэгтэй. Тэгэхээр намайг ийм арт руугаа ороод үзсэн. Өмс. Өмснүүдээ. Огтих гинэ яана. Юм байлаа. Би одоо гидр ханаас олох уу? Гидр олчвол яг хөөрхөн болох гэдэг. Хүмүүсийн нөө цайндаа орж байгаа гэдгийг мэдсэн чинь шууд би өөрөө өлсөөд унлаа гэд. Нэг хөөрхөн кофе shop намайг татаад байна. Ийш орчих уу? Аа, дээрээ бичсэн байгаа юм тий. Чимэс ногооны холимог. Ийм юм байна. Яалтчгүй л Peace Mall дотор юм болгомоод идэх. Тэгэл ингээл нэг юм зураг авалт мавалт юм чи юм жижиг хэрэгслийн юм хайнгуут Peace Mall дотор байж байгаа байхгүй. Бид яарэ. За, өглөө 7:23 болж байна. Би далийн байна уу манайхаан? Камер далийн байна л да. Гэхдээ би далийн байна уу? Түрүүлээд биш ээ. Ганцаараа ирсэн байна одоогоор. Одоогоор бол хүн ирээгүй байна. Болог. Hi, Nanda's vlog. Oh my Nanda. Oh my Nanda. Вау! Юм бичиж юм. Хейли Бибер шигээ. Болчихсон юм уу та? Болчихсон юм уу? Тэгээ яана ямар юм болсон бол камер дээр харсан чи аймар хөөрхөн. Тэрийг тэнэ зэвчээс хөөрхөн. Наа гоо будад гоё сууж. Ингээл одоо яг энэ аймаас харахгүй, тэгээд цаашаа болвол тэгэл дүрсээр. Танихгүй газар танихгүй газар дагуулж ирсэн. Муухай. Аа, өдөр чи мэдх юм уу? Нандагийн хараа алсах тав штэ. Ингээл энэ алхам. Одоо үсээ янзлуулчвал боллоо. Энийг хэн барих юм? Хамт дагуулах юм уу? Долоо юм ингэж юм шиг яг зодож байгаа юм. Алаад. За, Ингэж болж байна. Лхагва хаа байх. Монголын зураг авалтын ертөнцийн хаан авьяаслаг Төмөр хотыг харуулж байна. Одоо манай надад Үү, хүү. Аймар харагдаж Тийм намайг аваад байгаа юм. Чамайг аваад. Нөгөө сохор. Линз зөө. Тийм аймар мөр зүрж аймар харагдаж. Victoria's Secret модель шиг л шин нэг. Үү. Багш. Аа, гоё штэ. Тэ. Үү ла ла. Үү, энэ та цаадсан ямар гоё харагдсан тэ. Эс эс. Йоо, бэлхүүс бэлхүүс. Йоо, body tea, coffee юу? Бүгд ижилхэн юм уу те? Хоёр болгон сонголт. Нэг нь юу яа? Чи гайгүй сурдаг оюутан гэсэн сурч. Гайгүй шүү дээ. Гайгүй. Гайгүй. За, одоо бүгдээрээ дараагийн зурганд орцгооё. Тэгээ санагч чинь надад ирж байгаа. Тийм, харин тийм биш. Солиот хийдээ. Тийм баха. Яг нэг жоохон үсээс хэсэг би яг солиот. Ботокс болоо. Арай Өөрөөр харуулаад. Нөгөө миний хүсээд байдаг зургийг аваад өгч. Ямар мөрөөдлийн зураг гэдэг. Ийм зүг байж. Энд гэхдээ ингэж энэ дээр хараа, энэ дээр хараа шууд ингээ нөгөө зүгээр л Заяа Билгээ гэдэг бичиг байгаа юм шиг харагдаад байгаа. За, тийм цагаан юм харагдахгүй. Тийм ээ, тийм ээ. Дээрээс авах юм уу те? Одоо сүүлийн зураг. Үгүй, гол нь 5 болж байгаа байхгүй юу? Хэдүүлээ нилээн байж иж гараад хэдүүлээ. Ингээд дууслаа.